Энэ гурван бомб гэж их газар дээр байгаа олон улсын зэрэгэлт бомбуудаа бол хилээд байгаа. Тэгэхээр яг далаад гарцгүй улсуудын хувьд бол энэ хуура бомбуудаа ашиглаад далаад гарцтай тэр бомб руугаа хүрэх энэ боломжийг нээж өг. Дээрэс нь бол Азийн болон Транс Азийн энэ төмөр замын болон авто замын сүлжээнд холбогдох энэ зүйлтэй холбогдуулсан энэ зохицуулт ба энийг бол нөхцөн үндэсний байгууллагаас дэмжиж энэ далаад гарцгүй орнууд бол өөр хоорондоо харилцсан олон улсынхаа бомбуудыг ашиглаад далаад гарцтай болгох энэ зохицуултыг дэмжиж санаачилгыг гаргасан. Тэгээд энэ хуура бомбын тухай засгийн газрын хоорондын хэлцээрт манай улс бол 13 онд нэгдээд гарын үсгээ зурцсан. Одоо соёрхон батлуулж байгаа ийм л процесс болж байгаа. Манайд бол ашигтай нь юу гэхээр манайх далаад гарцгүй улс учраас өөрийнхөө энэ одоо гол олон улсын бомбд болох Алтан Болог, Сайн Шанд, Улаанбаатар замын өд ер нь цаашдаа бид нар бол чав болсон бас холбогдож болцоотой гэж үзээд ингийн бол энэ Хятад, Оросын холбооны улс за энэ хоёроо дамжаад далаад гарцтай бомб руу очих энэ боломжууд нэгднэ гэж л үзсэн ийм зохицуулт хамаа гэдэг. За баярлалаа.